Тэгээ би та бүхнийг нөгөө шөмжлээд байгаа биш, дэмжиж байгаагаа эхлээ илэрхийлсэн. Гэхдээ нөгөө монгол хэлний зөвлөлөөс ч юм уу ер нь нэг яг юм мэргэжлийн талаас та нар бол хангалттай ажилласан байх. Гэхдээ яг монгол хэлний зөвлөл талаасаа ингээд бас яг энэ хуулиудын редакц дээр давхар ажилладаг баймаар байгаа. Энэ төрийн хэлний зөвлөл гэдэг. Би яг дахиад зөндөө юм яриул энэ зөндөө юм ярихаар байна. Та манай одоо Баярбатар гишүүн бас энэ дээр маш одоо итгэвчтэй уйггүй ажиллаж байгаа. Агуулгыг дэмжиж байгаа учраас ингээд зарим зүйлийг орхиж байгаа. Гэхдээ нэг зүйлийг би тодруулж сумаар байна. 15-ын 6 дээр холбогдох эрүүл мэндийн байгууллагын дүгнэлтээр өөрөө жирэмслэх ураг тээх хүүхэд төрүүлэх чадваргүй тогтоогдсон эмэгтэйд тээгч ихээр дамжуулан хүүхэдтэй болохыг зөвшөөрөх бөгөөд бусад тохиолдолд тээгч их ашиглахыг хориглоно гэж. За энэ дээр яг олон улсын туршлага ямар байдгийг, яагаад энийг заавал хориглоод байгаа юм бэ? За дөрөвдүгээр микрофон Алтан Тулга ажлыг хариулъя. Эрүүл мэндийн хөгжлийн төв Алтан Тулга. За Эрдэнэт гишүүний асуултанд нэмж хариулъя. За хуулийн төсөл дээр яг одоо мөрдөгж байгаа донорын тухай хуульдаа ч гэсэн хэрэв тээгч их ашиглаж байгаа энэ тохиолдолд бол тухайн эмэгтэй маань өөрөө одоо жирэмсэн одоо болох боломжгүй нь холбогдох эрүүл мэндийн байгууллагын дүгнэлтээр батлагдсан тохиолдлын тээгчийг ашиглана гэж энэ хуулийн төсөлд оруулсан. За олон улсууд хэд хэдэн туршлагууд байдаг. Зарим улс оронд бол бүх одоо нөхцөлд одоо тээгчийг ашиглахыг зөвшөөрсөн ч юм тохиолдол байна. Зарим нь тээгчийг ашиглах нь энэ заавалчгүй эрүүл мэндийн энэ дүгнэлтийн шалтгаантай улмаас энэ тогтооцсон тохиолдлын тээгчийг ашиглахыг зөвшөөрсөн юм байдаг. За бид нар энэ өнөөдрийн байдлаар Монгол улсад үр шилжүүлэн суулгах 5 эрүүл мэндийн байгууллага байдаг. Эдгээр 5 эрүүл мэндийн байгууллагын төлөөлөлтөйг хамтарч уулзаад яг энэ тээгчийн ашиглах тохиолдлууд ямархуу нөхцөл байдалтай байдгийг ажлын хэсгээр ярилцаад яг тээгчийг ашиглах тохиолдолд тухайн эмэгтэй маань ямар нэгэн эрүүл мэндийн шалтгааны бол За гүйцэг хариулж энэ чухал асуудал учраас иргэд бас мэдээлэл авч байгаа. Тий. Хүүхд тээх нь энэ боломжгүй болсонд холбогдох эрх бүхий эрүүл мэндийн байгууллагын дүгнэлтээр батлагдсан тохиолдолд тээгчийг ашиглаж болно гэдэг энэ хуулийн төсөлтөд томьёолоор оруулсан байгаа. Нэг ёсондоо энэ маань юу гэсэн үг гэхээр та ямар нэгэн байдлаар одоо би тухайн эмэгтэй маань гоо сайхныгаар ч юм уу эсвэл би хүүхд тээхгүй гэдэг өөрийн хүслээрээ бол тээгчийг ашиглах боломжгүй. Энэ тохиолдолд заавалчгүй эрүүл мэндийн шалтгааны улмаас батлагдсан тохиолдолд тээгчийг ашиглаж болно л гэдэг энэ асуудлыг зохицуулсан байгаа.